Улсын хурлын дарга ирхэн биш үү дээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 1-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хувь хүний орлого албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх эсэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2018 оны 2-р сарын 1-ний өдөр нэгдсэн хурлаанаар хэлэлцээд анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн мэлээ. Төсвийн байнгын хороо хууль тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2018 оны 2-р сарын 2-ний өдрийн хурлаанаар хийлээ. Төслийн анхны хэлэлцүүлгийг байнгын хорооны хурлаанаар явуулах үед хурлаанд оролцсон гишүүд зарчмын зөрүүтэй санал гаргаагүй бөгөөд хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах нь зүйтэй гэсэн гомын саналыг Улсын хурлын гишүүнд огтхсуурын гаргасны хурлаанд оролцсон гишүүдэд олгож дэмжсэн байна. Цалин хөлс, шагнал урамшуул болон тэдгээртэй айдлах орлогот 2018 оны 1-р сард хувь хүний орлого албан татварын тухай хуулийн 23-ийн 1 заасны дагуу 10% дээш хуваар албан татвар төлсөн татвар төлөгчийн илүү төлсөн татварыг татварын ерөнхий хуулийн 17.14, 58.12 заасны дагуу дараа сарын төлөх албан татвар суутган тооцохоор боллоо. Улсын хурлын ерхэн гишүүд ээ. Хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа. За, тусрын гишүүнд баярлалаа. Байнгын хорооны дүгнэлтээс асуулт байна уу гишүүдэд? За, алгаа. Байнгын хороо хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлах гормын санал гаргасан байна. Байнгын хорооны гормын саналыг дэмжиж гисэн томьёо олоор санал оруулалт явуулъя. Төчнөгийн гүшин оролцоод 70.7% саналаар гормын санал дэмжигдлээ. Гормын санал дэмжигдсэн тул хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлах гэсэн томьёолоор санал оруулалт явуулъя. Төчнөгийн гүшин оролцоод 68.3% саналаар санал дэмжигдлээ. За, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг бүхэлд нь батлах гэсэн томьёолоор санал оруулалт явуулъя. Төчнөгийн гүшин оролцоод 65.9% саналаар санал дэмжигдлээ. За, үүгээр хууль тогтоолын төсөл батлагдлаа. За, ажлын хэсэгт баярлалаа. Хууль тогтоолын төсөл батлагдсан. За, би зочин танилцуулъя.